төв халахын цэвэр халах гэдгийг ч юу н бодоогүй дарахад дууг одоо надтай хамтран дуулна л гэсэн юм бодолтой байсан. Тэгээд дарахад дууг одоо би харилцсан дуулъя тамхи татхаа болооч гэдэг ингээд дуулъя гэсэн тэгсэн чинь одоо хоёул өрөөндөө нэг 2 3 аялсан. Тэгэл дараа нэг оцсон чинь шат руу буухтал дарахад баялаад явж харин зэрэг за ингэж яж онгонд орвоод хаан ч усан дарахад дуулж яана гэж хүмүүс шоолох үедээ би бас тоглоом хийгээд тэгжсэн. Тэгээд дараагаар нөө харилцаа дуу дарахтай харилцаа дуу чинь шог хошин байдаг. Тэгээд би ингээд биэнд нь хүрх гэсэн чинь айгаад нэг том юм халуун юм төрчих гэж байгаа юм шиг санагдаад ходоос л ингээд үлээд байсан гэсэн чинь нэг өдөр сургууль хийжсэн чинь манай охин хурч ирээд та одоо энэ том ардын жүжигчин хүнтэй арай айлгүй дуудаад байгаа юм биш үү? Тэрийгээ бодоорой гэсэн тэгсэн чинь гөөгөө дарахад бас ингэ дуулахгүй болохгүй миний хөөгээд тэгээд одоо бид хоёр ингэ тамхи татхаа болооч одоо гэдэг дууг хоёулаа хамтран дуулсан юм аа. Тэгээд одоо харин одоо ардын жүжигчин хүн жишэрх бол яг одоо баг зэрэгээр дуулъя. За ингээд дашрамд нь бас ингэж хөгшингүүд болно хоёлаа. Тамхи татхаа болооч танхай арих дууха болооч та агсан цанга заасаач арих дууха болох хойо агсан цанга заасах хойо тамхи татхаа болох хойо танхай цанга заасах хойо найра болох хойо болох хойо